Сайн байцгаана уу? Бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Ахин нэг Сэнэс влогийн цоо шинэхэн дугаар ийнхүү эхэллээ. Бид хоёр хэзээ билээ? Өмнөх влог дээрээ бид хоёр маань хумсаа сольсон байсан байдаг юм. Энэ удаа ч дахиад сольсон байдаг юм. Яг нээрээ өмнөх влог яг хумсаа солиод. Солиод ер нь тэр өдрөө. Энэ болохоор өчигдөр сольсон хүмүүс. Тэгээд бид хоёр нэг анги ч биш дээ, байгууллага харсан байгаа. Энэ удаагийн ажил байгууллага байлаа. Тийм, тэгээд 2 хоногийн өмнө, 2 хоногийн өмнө Энэ байгууллага өөрөө аймар юм тавчуу цаг хугацаанд орж ирсэн байхгүй. Тэгээд бараг өнөө маргаашгүй ингээ бэлдээл ингээл ерөөсөө яг уртааш өргөшөө бид нарт 4 хоног байсан. 4 5 хоног байсан. Тэгээд энэ хугацаанд ямар ч 2 хоног өнгөрлөө, одоо чанартай 3 хоног өнгөрөөчих юм бол амжилттай сайхан оруулахаар байна. Тэгээд маргааш дахиад шинэ анги орж ирнэ. Тэгээд нийгэмсээ хоёр анги зэрэг уулзуулъя та нартай. Тийм, тэгэж влогоо хий гэж бодож байна. Гэхдээ энэ дангаараа ч орж магадгүй. Тийм, дангаараа ч орж магадгүй. Яаж ч магадгүй. Яаж магадгүй. Миний сэтгэл зүйн тийм. Энэ хүн edit хийхдээ яаж хийх нь үү? Би ч залгуу да, залгуу. Тэгээд бид хоёр чинь тэнэгтээ влогоо бичихээ мартчихдаг шүү дээ хаа нэг. Өмнөх дугаар бол таалагдсан байх. Тийм. Өмнөх дугаар бол үнэхээр таалагдсан байх. Яа тэр бид хоёрын бүр ингээд хамгийн хайртай анги. Аха, хамгийн хайртай анги болсон. Бүр аймар хайртай. Бүхэл бүтэн 20 анги бэлдээд дуусгаад хамгийн сэтгэл түлсэн хамгийн том анги. Тийм. Ээж аав нар нөгөө нэг аймар юм хичээл зүтгэлтэй болохоор яаж юм тэрийгээ дагаад ч гэх юм уу. Бид хоёрт гаргаж байгаа хүндлэл хандлага хоёр нь гоё болохоор дагаад тийм шууд тий. Шууд аймар тийм гоё байсан. Хүүхдүүд нь ч тэр, эцэг эхчүүд нь ч тэр, багш нь ч тэр яг гурав ингээд гурвалсан холбоон дээр бид хоёртой ингээд дөрвөлсөн холбоо үүсгээд аймар гоё явсан болохоор гоё ажиллаж чадсан бид нар. Тэгээд одоогийн авч байгаа байгууллага бас гоё болгоод гоё байгуулаад үүсгээд гоё оруулнаа гэж бодож байна. Бид хоёрын бэлдэж байгаа номерууд таалагдах байх гэж найдаж байна. Гэхдээ одоогоор ер нь бол одоо бэлдэж байгаа байгууллагатайгаа нэлээн дотносцсон байгаа. Тийм. Айгу мундаг хүмүүс хэлээ. Туягчээ. Үзэж байгаа бол санаж байгаа шүү. Өнөөдөр ирсэн шүү дээ. Туягч хайртай шүү. Яг зөндөө хайртай шүү. Яаж юм ингээд туягч бодогдоод байх юм. Аймар санаж байгаа. Өчигдөр бид хоёр нөгөө нэг дугай дугай гэдгийг дугай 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 гэдгийг чи хэлээ өчигдөр жингөө. Өчигдөр гэнэт аманд ороод ирсэн. Яасан юм бол гэсэн чи харин таал байсан юм л тий. Тэгээ би өчигдөр мартсан эсүүгээс хийлдвлээ. Аймар тэгсэн. Туягч. Аймар санаж байна гэж байгаа. Тэгээ бид хоёр ингээ хоол идэх гээд нэг газар орж ирсэн байхгүй юу? Ийм газар орж ирсэн. Тэгээ бид хоёр ингээд Тэгээ нэг хоёр стейк захиалчаад байсаар л энэ араа 4 цаг болж байсан байхгүй юу бид хоёрыг орж ирэхэд. Тэгсэн чинь одоо энэ араа 4:54. Бид хоёр бүхэл бүтэн нэг цаг хоол хүлээгээд сууж байна. Энэ яг шударга юм мөн үү? Шударга ёс. Шударга ёс хаана байна. Бүхэл бүтэн нэг цаг би нэг цаг хоол хүлээж байна гэх. Тэгээ гараад ирэхгүй үе. Сая нөгөө юу яжсан махны үнэр гараад дууссан чинь одоо юу яаж байгаа байх гэж бодож байна. Сая төмсний үнэр бас гараад ирлээ. За тэгээд бас угаасаа бид хоёр ер нь үсрэн шүү. Бичлэг аймар үсрэн шүү. Тэгээд битгий үсрээд байна энэ тэрэ гэж хэрүүл хийгээрэй. Бид хоёр угаасаа үсрэнэ гэдгийг бол тайлбарлаад байгаа шүү дээ. Чанартай яг хэрэгтэй гэсэнгээ бичээд тэгээд оруулна. Тэгээд нөгөө нэг хоёр влогийн өмнөөс бид хоёр яг тэгж хэлсэн байхгүй юу? Яг чанартай юмаа бичээд чанартай влог хийя гэд. Тэгэхгүй бол өмнөх влогийнх 2 цаг гарan гэм шаа бүрээсээ. Тэгээ энэ хүн хасах гэж 30 дэх влогон дээр лээ. Яа нөгөө нэг миний нэг ирж сценарчиг бид хоёрын болцдог. Тэрийг мэдэхгүй бол энэ дээр оруулчих. Энэ влог дээр оруулъя. Тэгээд тэр чинь бүр 2 цаг гарan метражтай болоод тэрнээс хас сценарч цаг гарan биш ээ. 34 минут. 34 минут болгосон гэж 34 минутын влогийг 34 минутанд базах гэж нэрээ майлсан. Тэгээд юу YouTube руу render хийсэн чинь орох гэж бүр майлсан гэсэн. 2 цаг гарan render гэх юм да. Тэгэхээр бид хоёр яг өмнөх влогоос эхлээд яг чанартай яг хэрэгтэй хэрэгтэй гэснээ л авах. Аа, үлдээж авах ёстой гэсэн юмнуудаа л. За тэгээд үргэлжлүүлээд бэлтгэл дээр уулзъя. Bye bye. Зүгээрээ 괜찮아. Гоё болж. Бид нар ирсэн. Цан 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 цан. Цан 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 цан. Цан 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 цан. Цан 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 цан. Би одоо яг зураглаж илэрсэн. Энэ нөгөө аяллаг ажлаа хийгээд. Манай хүн тоо шингаа бариад л ирсэн. За бид хоёр өнөөдөр ингээд явсаар байж гинэ. Өчигдөр бол тэгэл байхгүй болсон шүү дээ. Өчигдөр чинь Тэгэл хоол идэж байгаа л тэгэл байхгүй. За, өнөөдрийн vlog уг нь бид хоёр нөгөө нэг юун дээр очино гэж утсан байхгүй юу? Нэг объектын дээр, тэгсэн чинь тэр нь цуцлагдаад өнөөдөр очиж чадаагүй. Тэгээ маргааш аймар их байна. Дараа нэмээ. Тэгээд Хөрч шít. юу яасан? Үу, кимбаб нь ямар том юм бэ? Үу, кимбаб нь ямар том юм бэ? Тэгээд өнөөдөр өөр газар очиж бэлтгэхээр болсон. Тэгээ бэлтгэл маань орой 7-оос, одоо бид хоёр нэг хүнд бэлэг оруулж өгчөө. Тэгээд цаашаа явна. Кимбабыг хараа. Йоо, мунаг том уу? Хаа ч байхгүй ийм том. Тэгээд кимчитэй шүлэн заяо. Ийм их махтай. Үнэн гоё. Тэгээ ширээн л жаахан авах юм. Бусдаар бол гоё. Тэгээд орчин нь ийм гоё. Энэ нөгөө нэг 120-нд байдаг ийм газар идэм байна. Аймар гоё. Тогтчуулт могчуулт нь бол ярих юм болохоо. Ямар юм? Амт нь ямар вэ? Халуун байгаа штэ. Тий. Тийм жоохон чихэрлэг. Оо, nice. Бид хоёр энэ тэндхийн кимчижигийг очиж их идэх дуртай байхгүй юу? Очиж дандаа ийм кимчижигээ идэж амтын чанарыг шалгаж явдаг. За, хоол идлээ. Тэгээд эргээд уулзацгаая. Fun Day гэдэг газар орж хоол идчихэд Аймар гоё. Ямар гоё амт, ямар гоё үйлчилгээ, ямар гоё хүндлэл вэ? Тийм, ингээд яг ингээд хоолоо идээ гарсан байхгүй юу гэсэн чинь ингээд бид хоёр эхлээ баяртай. Ер нь бол бид хоёр хоолны газар орохдоо баярлалаа энэ гэдгийг байнга хэлдэг байхгүй юу. Тэгээд анх удаа ингээд тогооч нар нь хүртэл заяо. 3 2 1 баяртай гэд бүр бүгд зэрэг хэлсэн. За, дараа дахин ирж өөрчлөлөөрэй гэж мэт аймар гоё. Тэг ингээ яг хоолоо захиалаад удаагүй байсан чинь зөөгч нь ирсэн. Танд өөр нэмэлтээр хэрэгтэй зүйл байгаа юу гэж бүр ингээ аймар ёо юу соёл харьцаанаас харьцаа гэдэг бол эдний тал бүр үнэхээр үйлчилдэг юм байна. Аймар гоё үйлчилгээ сайтай газар байна. Нөгөө тэгээ бүр орчны тогтчлолт могчлолтой нь юу ярих вэ? Зүгээр зүгээр үнс магтаж байгаа юм биш. PR-дж байгаа юм биш. Бид хоёр бас өөрсдөө зүгээр reel үзээ тэгээд ирж үзсэн байхгүй. Бас тэр reel ийг хийсэн хүмүүсийг сайхан бодлоор ярьж байгаа ч үнэн байсан байна. Та нар ч гэсэн ирж идээрэй. Аймар гоё юм байна. Тэгээ хүний хөл тасардаггүй юм байна. Зогсоос яг хүнтэй. Тэгэл орж ирэнгүүт бүгд сайн байна уу гэж. Зэрэг заяа бүгд. Тэгэл зөөгч нар аймар гоё юм нүүр дүүрэн инээгээл бүр харьцаал. Аймар гоё юм байна. За, тэгээ Fun Day аялсан аялал гоё байлаа. Баярлалаа Fun Day. Баярлалаа. Бид хоёр явсаар байгаад одоо яг юу лээ хаана лээ? Наадам центр. Наадам центр дотор байна. Тэгээд өө ард талд наадам гараад шүү дээ. Тэгээ сая өнөөдөр манай нөгөө нэг миний одоо бас аймар хайрлаж хүндэлдэг эгч маань ээж 3 дахь удаагаа ээж болсон буюу хамгийн бага хүүгийнх нь төрсөн өдөр болж байгаа. Тэгээд эгчдээ зориулаад ийм гоё цэцэг хүүхдийн ийм хөөрхөн малгай тэр авсан Тэгээ би ийм хөөрхөн малгай. Яа би ийм цэцэг авах юм аймар гоё бооцсон байгаа. Nice. Хайж вэ гэхээр бид хоёр үргэлжлүүлээд ийшээгээ ёо цас шуураад аймар тэнэг байна гадаа. Яа! Наа цэцэг хамгаалаач өөрийгөө хамгаалаад байгаа цэцэг ордоо ирээд. Йоо аймар сэлэлдэг биш үсэг үсэг үсэг. За одоо бид хоёр хөө энэ тэнгэр хангач юу? Э хайрхан минь ээ. Э хайрхан. Чи курткийнхаа дотор тал руу хийх юм шүү. Ганц пилонкоор боогоод өгччөөд гадар талаар нь юмар боогоо өгчихгүй те. Би утсаа алдчих гэж шин. Аймар уцаа. А за. Тэгээ одоо бид хоёр болохоор юу явах гэж байна? Аа, Хом Хом Плаза. Тэгээд тэндээс бас юм авчаа тэгэнгүүтээ шууд эгч рүүгээ орно. Тэгээд эгч рүүгээ орчоод 7 цагт бид хоёр дүүрэг явна. Дүүрэг явах хэрэгтэй байгаа. Өчигдрийнхөө нөгөө нэг бэлдэж байгаа байгууллагыг очиж бэлдэнэ. Тэ. Өнөө орой 12 1 хүртэл. Аха. Тэр сая бас нэг ажилтай бас байж таарад уулзчаад. Тэгээ ажилтай уулзаад гараа тэ. Яа, тий тий. Хоёулаа одоо нэлээд алхах шүү дээ. Аа? Нэлээд алхах. Тэгсэд яа. Энэ хоёр. Тий, энэ хоёр. Тийм цас мас шуураа аймар гоё ингээд цэцэг мэцэг барьсан. Та надад цэцэг мэцэг ингээд болцож молцоод байгаа юм чи. А тэгээд байгаа юм уу? Гэхдээ аймар хүү. Гар өрг ёо. Ёо. Аймар хүйтэн байсан. Улаанбаатар хот ийм аймар цастай байна. 4 сарын 11-ний өдөр. Есүг хар. Мэдрэмжүү. Аялгуулах хайсан сэтгэл тайтгаруулж амнаас гарах амиа бүр л намайг өхөөрдөх шиг. Яасан? Алийн хошин болоод ирэхэд юу яах вэ? Алгуурхан намайг тэврээд инээмсэглэх тэр Амьдралынхаа жинхэнэ хайраа би олж шиг л болсон. Хөөхөн инээгээд зогсох намайг. Хоёр гурван алхах төдийд л хорвоогийн хамгийн азтай хүн болчих юм. Хамаг хайраа дэрсээр урд минь нухах юм. Яагаад? Өглөө болсон байна. Өглөө 6 цагаас цуглана гэсэн боловч одоо 8 цаг 30 минут болж байна. Энэ хүмүүсийг хүлээсээр байгаа. Энэ хүн будгийн ажиллагаанд орсон. Би араас нь ийм ажиллагаанд орох гээд. Ингэсгээ зогсож байна. Энд нэг хөөрхөн хүн будуулаад. Хүнтэй 20 мэн гинэ 20 мэн будал тэгээд. 20 мэн гэс 20 мэн арч. Энэ хүн энэ хүнийг будаж дуусаагүй л юм. Тий, нэлийн төгсөө. Харах уу та нар? Энэ өөр хүний царайг харах уу? Тэр жоох илүү. Ямар вэ? Энд босд. За нэг иймэрхүү байцгаая. Аймар өвгөө за минийх дээр бичингүүт ингээд бүх юм нараа. Тэгээ заавал юм нэмдэг. Чинийхээр бичих юм байна. Үгүй л дээ. Минийхээр бичнэ л дээ. Тийм. Энийг чангал. Нүг ал. Хоёр юм чангалаад. Би энийг шуугаа. За намайг чангал гинэ баяртай. Тэгж байгаа зурагны биш ээ, зураг явж байхад уулзацгаая. Bye bye. Hi. За түмэн олныхоо нүрийг будаад дуслаа. Одоо зургандаа гарнаа. Аймар ядарч байна. Юу 4 50 52 хавьцаа унтсан гэхээр чинь тэгээд 5 5 10 хавьцаа 5 10 22 хэр удаан унтсан гэсэн үг. Аймар удаан унтсан байна. Бид хоёрын нэг нь аймар ядраад, нэг нь аймар бие нүдэн. Унжийсан хоёр юм. Аймар ядарч байна. Аймар энэ үү энэ амьдрал нээрээ өөдөөс дунд руу голгож чадчих шүү. Аймар ядарч байна. Гэхдээ би ингэж ядрахгүй байх боломж надад байсан л даа. Өөрөө л Бичлэг хийхгүй байсан бол те. Яа. Би ч бас нэг амьтай голтой нүрээ будчихсан байгаад байгаа. Аймар байна. 2 өдөр хямарч шít бид тэр. Аймар ядраад. Та хэдийн өмнө бол хямарж байгаа дөхөө одоо л хараалж. Ёстой тэгж юм те. Гэхдээ зүгээрээ ард нь гарна хоолой сүйдсэн байх юм миний. Тийм шүү. Сааралдаад байгаа юм. Одоо бид зураг авалтаа эхэлнэ. Тэгээ зураг авалтан дээр маань очихоор та хэд маань бас хараарэ. Тэгэхгүй хэдэн өдөр ч үсрээд хэдэн өдрийн юу ч л Анх эхлүүлэхдээ анх эхлүүлэхдээ эдний доотлын ресторанд эхлүүлсэн. Юуг? Аа. Тийм шүү дээ нэрээ. Энд гэхдээ нэг 3 4 хоногийн юм бол орно. Бид нар одоо яг миний зохиосон Сайхан аавынхаа үргэлжлэл баймаар байна тий. Гэдэг шүлгийг амилуулах чинь. Тийм, дүрсээр. Тэгээ нэг манай энэ байгууллагын авсан байгууллагынхан маань уншиж байгаа. Тэгээд бас давхар энүүгээр нь далим хийгээд гоё дүрсжүүлээд хадгалъя гэж бодож байна. Тэгээд өглөө 6 цагаас цуглаад нүүр ам үс гэзэг гэж заваартаж бүлэн гарцаар байгаад 10 цаг 51 минут болсон байна. Тэгээд цаг 2 болчлоо. Тэгээд одоо зургандаа гарна. Тийм ш. Яа. Хонхоод гүйсэн тал нь хонхоод болчихсон шүү дээ. Нараа. Минийх энэ хоёр л гэдэг байсан байхгүй. Тэгсэн чинь одоо ингээд ийм олон жилийн дараа одоо гэнэт энэ дээр ингэж хонхоодог болно гэж байх юм байна. Минийх энэ хоёр дээр л хонхоно. Нэр миний хон. Наа чи хальгарч гарч ирсэн юм шээ. Давхраар юунаас гарсан судал юм болов уу? Чиний давхар юу тийм сонин үү? Энэ бол ер нь хасрын гажиг гэж байгаа шүү дээ. Баасан гажиг байдаг. Азтай хөдөл байдаг эцэст. Сонин сонин юм их явд юм биш. За тэгээд одоо бид объект руу манай эхний удаа түрүүлж очоод 3 4 өрөө хүлээгээ байж байгаа бид. Тэгээд байцгааж байгаа объект дээрээ. Тэгээд араас нь одоо очоод тэгэл бүтэн ингэж самарч хаяад дуусгангуутаа дахиж бэлтгэл рүүгээ ороод бэлтгэлээ дуусгаад дахиж өөр газар руу явж бэлдээд. Ер нь бол өнөөдөр бол нэг хоёр хүргэе гэсэн бодол бол байна. Зураг эрт дуусчих юм бол аль болох эрт тараахыг хичээнэ. Гэхдээ л санаанд хүрэхгүй болохоор тэгэл ерөөсөө эзрээг баг. 3 хоногийн бэлтгэл гэсэн болохоор. Тэгээ. Тэгээ дээрээс нь энэ чи ажилтай гэж заваараад ирээд. Цагийн чөлөө өгчихгүй. Нэг сонио. Нэг сонио үзчихвэл та аягүй сонио шүү. Үзчихвэл нэр тоглоомч хийдүү хэлчихүү би. Бэлдэж байгаа хүний хувьд. Бэлтгэл, бэлтгэл, бэлтгэл бас дахин бэлтгэл. Цусаа зайгүй бэлдээд байхад л санаанд хүрэхгүй байдаг юм аа. Тэгээд хамгийн нэг юмд оруулж байгаа юм бол нэг юмс оруулсан чиг оруулаач. Тийм шүү дээ. Алцганаа л. За тэгээд объектын дээр ч юм уу, машинд явж байгаа ч юм уу ямар нэгэн байдлаар л дахиад уулзъя. Бай. Бид хоёр дотор зургаа дууссан. Одоо гадаа зургаа аваад явж байна. Их амжилттай байна. Дажгүй сайхан амжилттай явсаар л байна даа бид хоёр. Тэгээ өнөө орой бид хоёр одоо хийж байгаа юу гэх юм бэ? Дүрсээ бүгдийг нийлүүлээд эдитлээд зохиолынхоо дагуу зохиол маань энэ тэгээд жижиг бол нөгөө нэг ер нь бол тийм. Тэгээ одоо нэг дахиад нэг 2 3 сцен авчвал ерөнхийдөө дуусгах шинжээнд орж байна. Одоо ингээд гадаа аймар гоё саялаад байгаа хэрнээ аймар дулаахан байна. Тэгээ энэ зураг авчвал одоо бид нарт хурмын зураг авалт байгаа. Тэгээд дуусаа. Маш амжилттай сайхан хийгдэж байна. Ер нь ажлууд төлөвлөсний дагуу явж байна. Одоогийн байдлаар цаг яг 4 цаг болж байна. Яг л төлөвлөснөр байгаас. Тэгээ одоо энэ ажлаа дуусгачаад буцаад бүжгийнхаа бэлтгэлдээ орно. За нэг иймэрхүү л энэ чинь ийм сад юм биш. Биш аймар шиг. Аа. Хаалга нь алтай шүү дээ. Алтай? Онгойд үзсэн. Онгойхгүй шүү дээ. Оо цааш цаашлаа гэсэн. Чи энэ дээр тэвчилт. Тийм ээ. Онгоц алтай. Аа. За охин тэнд суугаад найзтайгаа байгаа. За тэгээд нэг иймэрхүү байна даа. Тэгээд дотор бэлтгэлээ хийгээд явахаараа уулзъя. Bye bye. Бэлтгэл дээрээ ирсэн. Тэгээд заримыгаа бусдыгаа ирэхийг хүлээгээд байцгааж. Тэр тоглолтын хугацаанд байна. Нэг хүнийг хүлээсээр л. Бид нар нэг хүнийг хүлээж одоогийн байдлаар 2 цаг яг цэвэр 2 цаг хүлээлт хийж байна. Одоо энэ хэсгийн зураг авалтыг аваад дуусчих юм бол цаашаагаа ажил амьдрал явах гээд байдаг. Логхон Таны дууг нь тавьж би бол дуу мууг мэд хамгийн хит дууг нь тавьчихсан. Үүнээс. Энэ тийм лаг дуу чи юм. За тэгээд хурмын зураг авалт руугаа орохоор уулзцгаая. Би. Өө та хоёр гоё. За. За, 6 Нэр хөөрхөн уг нь ингээд аягүй хөөрхөн хүүхэн болсон байгаа. Тийм хар даа. Эргэж мэргэж үзүүлээч. Нээрээ ямар хөөрхөн болсон. Хөөрхөн байгаа эцсийн. Энэ чиний утсаар сая бичсэн үү? Аа, хоёр зэрэг явж байгаа. Тийм, зэрэг явж байгаа. Хоёулаа зэрэг явж байгаа. Гэхдээ юу болов? Яг нөгөө нэг ойроос татж байгаа нь болохоор Татж байгаа нь ерөөсөө гэхдээ өөгүй татж байгаа. Би тэрэн дээр эффект өгч дахиад. Угаасаа тэгж байгаа шүү дээ. Тэгвэл яг нэг дайлахгүй мэ. Би гэдэг юм лээ. За, одоо бид нар бэлтгэлдээ орлоо. Цагийн байдал одоо 6:55 болсон байна. Одоо бид нар шөнийн 1 2 хүртэл бэлдэнэ. Амжилт. Амжилт. Манай бүжгийн центр болгоомжтой. Манай центр бүжигч. Манай киноны зохиолын гол дүр байлаа. Баярлалаа. Баярлалаа үзэгчдээ. Баярлалаа үзэгчдээ. За, бэлтгэлдээ, бэлтгэлдээ, бэлтгэлдээ. Саад өгье л доо. Алаад өгье. Ураад өгье. Чи яасан мох урахгүй юм шиг царайтай юм бэ? Энийг хараа. Ямар ч урах царайгүй ш нээрээ. Ямар ч урж байгаа юм байхгүй юм хүүхдийг хараа. Наад ийм юм оруулахгүй сте. Нэр аав хувцас солиулаад. Энэ нэг аавын бас охин нь юм. Али ийм балай хурим чи юу аах вэ? Нөө би бол хүргэнийхээ талд байна уу? Ехүди хүргэнээ дэмжлээ. Манай хурим Арай л удаан хүлээ. Манай хүргэн. Хүргэ. Манай хүргэн. Би одоо дараагийнхаа эхнэрийг хайж байгаа. Дараагийн За, манай хуримын зураг дууссан. Дууслаа. Бид хоёрын зохиол дууслаа. Үү. Хувцас солиод. Манай сүд бүсгүй. Харсан. Тэр явц. За, манай бигүүнэ. Ганаа нэрнээс шууд бэлгүүнээ болоод бэлгүүнээгээсээ бигүүнээ болж хувирсан байт юм аа. Энэ бусд нь хаана байна хөөе? За, тэгээд тун удахгүй шинэ бичлэгээрээ уулзъя да. Bye bye. Bye bye. За, бид хэдэн бэлтгэлийн гол яг эхлэхийн өмнө байж байсан чинь хооллоё гэнэ. Хоол идэхээр боллоо. Манай эгчээ суух хийсэн нөхөр нь нөгөө нэг эхнэрээсээ салаад тэгээд шууд сүд чи манай эхнэр чамаа эцтэй. Аха. Хэдтэй байна? Бид хоёр чацуу штэ эхнэр. 30 Эхнэр бид хоёр чацуу. Би бүдүүн болохоор овртой байхгүй юу? Улаан утасны донтон тэнд сууж байна. Энэ амьд харилцаа юу ч авах юм. Манай энд одоо хоолоо хүлээгээд сууж байгаа бас нэг хүн байна. Нямцрээ. Нямцрээ ч гэсэн. Аягүй гоё гоё нэр. Манайхан аягүй гоё гоё нэртэй. Гоё нэртэй. Одоо ирэхээр нөгөө бид ирэхээр гоё танилцуулъя заяа. Бүгднгийнх нь нэрийг танилцуулнаа. Влог дээр. Тэгээ жинхэнэ нэр, тэгээ бид хоёрын өгсөн нэр хоёрын хоёулын хэлж Тэгээ одоо ингээд ер нь бол үйл ажиллагаа маань өнөөдрөөр ингээд үүгээр дуусч байгаа. Дуусах гээд байж байна. Тэрнээсээ өмнө бид нар бас сайхан дурсамж бүтээж чадлаа. Бүгд нэртэй. За, тэгээд Чамайг хэн гэдэг гинэ? Чи гэж яаж байх. Оёл эвсэл. Нөгөө гэрийнхээ авсан бичлэгийг очиж нүүрээ өмсөж явахаар бэлтгэлээ. Чамайг юмаа эвлүүлээд би одоо ингэж дахиад 10:30 хийж миний үс аймар их. За тэгээд маргааш яг урлагийн хөдөлгөөн өдрөөр уулзцаая. Bye. 13-ны 2 цаг 17 минут болж байна. Өчигдрийн байсан аймар хүн байхгүй болсон байгаа та нар харлаа. Харлаа. Тэгээ бид хэд одоо бэлтгэл хийжлээ хийгээд нүүр амаа будаад байсан болж байна. Тэгээ хаус орой 6-аас 6 одоо тэгээд нээлт мээлт хийгээд эхлэхсээр гэтэл 7 8 болох уу. Гоё зүйл бүрдүүлээ. Энд ингээд Нөгөө нэг өчигдрийн линз эзэгч. Тэр өнөөдөр тэхэр ямар госолсон. Өнөөдөр юу сүд хуурай. Ой sorry. Энэ байна. За тэгээд Яна одоо 10 талын болсон. Миний охин болоо тэгээд тэр болчих шүү. Тэгээд няка болоо. Одоо заяа. Ой наашаа. Ой. Ой. За тэг тэг. Энэ өчигдөр байсан хүн байхгүй байгаас тий. Юм өчигдөр. Яасан өчигдрийн хүн ийм л байна. За тэгээд тэгж байгаа. Тэгэхээр бичихээр явуул. Bye. Bye bye. Тэглээрэй. За за bye. За ингээд манай хоёр багш маань охидуудыгаа гоёод байж байна. Үс гэзгийг янзлаад. Яг амжиж үзэж болохоор байна уу? Ой. Ай. Гүнж юм биш. Эсвэл Урлагийн үзлэг дуусаад хариу гараад Яг үнэн хэлэхэд бол жоохон жоохон тааруухан л боллоо. Тийм ээ. Ингэж таараа. Тэр тэргүүн байранд орсон. Бид хоёрын бэлт энэ гэхдээ нөгөө юу шүү. Аа Сая сая 200 шүү. Тэгээ нөгөө энийг удирдлагаас нь нэмэж өгсөн. Нэмж бэлэг өгч байгаа юм байна. Тэгээ бид хоёр тэргүүн байранд оруулчлаа. Маш амжилттай байлаа. Тэгээд 6 хоногийн үр бүтээл маань тэргүүн байранд орохоор хэмжээний Монгол улс соёлоо хадгалж чадсан. Монголын нууц тавчаадаа баярлалаа. Тэгээ бид хоёр бүр тэсэхгүй уйлаад за. Аха одоо өмнөх бичлэгээс үзээрэй за. Тэгээд ингээд дээшээ ингээд явах тусам ингээд бүр ингээд тэгээд яг ингээд хоёрдугаар оронд оос хэлсэн чинь аймар баярлалаа. Яг үнэнийг хэлэхэд баярласан шүү. Тэр хэсгийн бичлэг байгаа тэрийг бас. За тэгээд ямар ч хэлсэн бид хоёрыг багшаараа сонгоод амжилттай сайхан бид хоёрт загнуулж Захирал менежер юу ийгүү юутай ийтэйгээ надад загнуулж бид хоёрт зэмлүүлж бид хоёрын үгийг дааж бас хамтдаа энэ торгон мэдрэмжүүдийг мэдрэхийн төлөө тэгээд үр бүтээлтэйгээр өдөр хоногийг өнгөрөөж хамтдаа байсан тусалж дэмжсэн хайрлж энэрсэн альсан зоосынхоо хамт олонд баярлалаа. Тэгээд та хэд манай сайн шавь нар байж чадсан шүү. Миний хоолой сөцсөн шүү дээ. Йоо хоолой сөтөл 5 6 7 8 гэж ойролцоо. За тэгээд мэдээж өнөөдөр бол баярын өдөр тэргүүн байр эзэлсэн. Тэгээд дараагийн шинэ vlog оор уулзах хүртэл та бүхэн маань бид хоёрыг тэсээд хүлээж байгаарай. Маргааш нас цоо шинэхэн ажил эхэлж байгаа, шинэ төсөл эхэлж байгаа. Маргааш би нарт уулзна. Би нартай уулзна. Би нараа бас нэгдүгээр байранд орж болно. Тэ. За тэгээд дараагийн дугаар хүртэл түр баяртай. Bye bye. Монгол улс капитан болсон байна. Алтан капитанд баяр хүргэе. Та бүхэн бол өнөөдөр авиас авиас манлайлж та бүхэндээ баяр хүргэе. А за байж байгаа манайхаан. Манжарханд группийн зөвлөх Алтан тос капиталын гүйцэтгэх захирал надад нэг мессеж өгье гэж хэлсэн. За. Нэгдүгээр 800 байсан тий. Сая 200. За баяр хүргэе та бүхэндээ. За. I was king. I played it hard and fast like everything. I walked away, you want me then. But easy come and So anytime I feel, you got me, no. Anytime I feel, you let me know. But the plan and see you let me go. I'm on my knees. I'm begging, begging you.